Манай сургалтын төв нь 3 дахь жилдээ гитар, төгөлдөр хуур, морин хуур, хийл гэсэн хөгжмийн зэмсгүүдээр ганцаарчилсан болон групп сургалтыг явуулж байна. Ганцаарчилсан сургалтын тухайд та өдөр цагаа өөрөө сонгох боломжтой тул таны цаг завыг бүрэн хэмнэх давуу талтай. Харин эсэлтийг өдөр бүр авч байгаа. Сайн мэцгэн үү? Би одоо газ сургалтын төвд яваад 2 жил болж байна. Тэгээд та бүхний чөлөө цагаа зөв болсон өнгөрүүлээрээ манай сургалтын төвөөр зочлоод манай сургалтын төвөөр төвд суугаарай гэж хүсье. Гос сургалтын төв нь зөвхөн хөгжмийн сургалт гэлтгүй гадаад хэлний сургалтыг сандлуулж байна. Үүнд гадаад багштай 8 орны хилээс сонголт хийх болоод гадны иргэдэд мөн монгол хэл заах сургалтуудыг сандлуулж байгаа юм. Түүнчлэн гадны улсыг зорих гэж байгаа иргэдэдээ зориулан элчингийн ярилцлагад бэлдэх сургалтыг ч явуулж байна. За сайн байцгаана уу. Намайг Арын Тараа гэдэг. Би энэ гос сургалтын төвд менежерээр ажилладаг. Манай сургалтын төв маань байгуулагдаад 3 жил болж байна. Байгуулснаасаа 100 ганцаарчлан гар сургалтуудаа явуулж эхэлсэн. Манай сургалтын төвөөр үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгчид маань гэх юм бол ихэвчлэн оюутан залуучууд байдаг. Тэгээд оюутан залуучууд маань цагаа зөв боловсон өнгөрүүлэхийг зорддог. Манай сургалтын төвд маань хөгжмийн сургалтанд маань төгөлдөр хуурын сургалт, морин хуурын сургалт, хийлийн сургалт, мөн дээрээс нь гитарын сургалтууд явагддаг байгаа. Ганцаарчлан гар болон группээр залгах боломжтойгоор явагддаг. Тэгээд мөн дээрээс нь манай компьютерийн сургалт явагддаг. Компьютерийн сургалтанд маань болохоор зэрэг компьютерийн хэрэглээ, албан бичиг хөтлөлтийн сургалт, AutoCAD, 3D Max буюу барилгын интерьер дизайны сургалт явагддаг. Мөн манайд програмчлалын хэл болон видео монтажийн сургалт явагддаг байгаа. Хэвлэлийн хөтлөлийн сургалт бас явагддаг. Манай хэлний сургалтуудад маань хэм болвол нийт 8 орны хэл заадаг байгаа. Англи, Япон, Солонгос, Хятад, Франц, Герман, Орс гэсэн хэлүүдийг манай дээр заадаг байгаа. Мөн манайх гадаадын иргэдэд мөн монгол хэлийг заадаг байгаа. За би 1-5 дугаар ангийн багш Гамбилэг байна. Манай сургалтын төв нь ганцаарчлсан болон групп сургалтууд явагддаг. Ганцаарчлсан сургалтны Торонго ангийн сургалт байгаа. Групп сургалт нь өглөө анги болон орой анги гэсэн хоёр ээлжийн ангиар явагддаг. Монгол хэл, математик болон дээрээс нь нэмэлт мөн IQ хичээлийн сургалтыг давхар заадаг байгаа. Солонгос хэлний 21 хоногийн болон 16 хоногийн сургалт явагдаж байгаа. 21 хоногийнх нь ганцаарчлсан сургалт, 16 хоногийнх нь групп сургалт байгаа. Групп сургалт нь гэрээгээр ажиллах гэж байгаа залуустай зориулан хямдралтай өнөөрөө явагдаж байгаа. Мөн барилгын зураг төсөл, веб дизайнер, хэвлэлийн их бэлтгэл, видео монтаж зэрэг мэрэгшүүлэг сургалтууд ч гэсэн явагдаж байгаа болохоор та бүхэн гос сургалтын төвийг зориод очоорой. За би энэ гос сургалтын төвдөр сургалтанд сууж байна. Сургалтын одоо нэг надад таалагдаад энэ сургалтыг яаж одоо сонгосон юм бэ гэдэг давуу тал нь бол одоо хөвгөн одоо ажлынхаа хажуугаар амралтынхаа уяар одоо ганцаарчлсан сургалттай юм байна. Энэ ганцаарчлсан сургалт нь болох төр одоо хөвгөн өөрийнхөө цагийг одоо сонгож сурах болцоотой болохоор би одоо энэ сургалтыг сонгож сураад одоо 10 хоног дээрээ сураад явж байна да. Гос төвийн компьютер програмын багш байна. За манай сургалт маань AutoCAD 3D Max зааж байгаа. За AutoCAD 3D Max сурах хүсэлтэй хүмүүс маань групп болон ганцаарчсан сургалтыг сонгох боломжтой. За групп сургалт сонгож байгаа хүмүүс маань ажлын цагаас хойш заалгаж болно. Ганцаарчсан сургалт заалгах гэж байгаа хүмүүс маань хүссэн цагаас сонгож суралцах боломжтой байгаа. За та бүхэн манай сургалтыг зорж иж сураарай. To throw my hands up.